Монгол хэл наа үнчидэлгэр сайн уу гэж тантай мэдлий сайн гэж өч хичин сонсё. Ингэж уусан хоёр хүнийг энэ дэлхий Монгол гэдэг. Ингэж хэлсэн хоёр үгийч энэ дэлхий Монгол гэдэг. Монгол хэд минь хатгал биш. Музей тавьдаг сударч биш. Мөргөн ухаан хослон бүрсэн Монголын дээдс айлган галавд Монголон модноос үлгүлхэ гэж мөрөндөн өмссөн жодох юм. Мэром бэйнэсэн жадырхэ гэж мосхат тавьсан чөдөр юм. Чувийн чаги хэдэнтэг туусан ч чөдрийн мөрмийн бэйнэс жайдаагүй. Чөдрийн мөрнийхан трачаар чингсийн үрсийн чус хөрөөгүй. Чайган охуд өөрийн өхтэй, чамчан өмсөгдөж өөрийн өхтэй, чаасан биссэн таван мөстэй, часан гişгсэн чагаа мөртэй. Тэвин асар довтолж явхад Монгол өгмийн хур болжээ. Төөрсөн гажир уусан хоёрд Монгол өгмийн хоног болжээ. Нутаг хараа юу нуун хөөгөдөд Монгол өгмийн төр болжээ. Өн хүжигд юу өхийн хөөгөдөд Монгол өгмийн төрхөн болжээ. Хөрөг дөөрөн хөл гэж хөлөл биш хөжөө чиний ам юм шүү. Өн өртнөө өгсөн үр өөлөн өхийн төөсөн мангар Адуучин хурчнээ уул хангай, ханчин хурахчнээ гол ус. Хажуу үйн төмөр жам, хорчин байрнээ таран гажир, говийн өмнөтийн чулуун тос голео чарахсан нутаг үлчөөр. Хаагдаагүй хааргнээ ганч төлхүр, хаграагүй талнээ ган хүрөө, хүрөөгүй дэлээн цүнийн чамхаг, хүлүггүй хүүгийн хоёр хүл, отрийн үнсэн мансан гал, атрийн хүрсэнд болсан үр. Өхөд минь намайг төрүүлсэн өнгөр халуун ээж юм аа. Өвлийн хүйтэнд дах болдог, өөрийн нутаг эжин болдог, өөртлөл өхсийн жууч болдог, өшөөрхөн сайрхалын хуулж болдог, баатарлаг түүхэнд дөл болдог, бадай гишлэгт хөл болдог, бодонгүй эсэнд ус болдог, бодол ухаанд минь гэр болдог. Хөл минь хөжөөдөл хөрөхтэй болохоор хөрөгд орсон жишөөч бий. Түүхөөс гасан соёлын ховсгол Монгол хэлмийн ялингэрч дүрмгий тэрцэлхүү зарим нэгэнд Монгол хэлмийн ёрийн тэмдэг. Төвөд тангу төсөөсөн нэгэнд Монгол хэлмийн ялингэрч туршасын алгасан нэгэнд Монгол хэлмийн жорийн тос. Гэтэл хэлмийн маань тагаан байсаар гүнэн жалуу хөвөрөн байсаар. Урад сүнэг чахар нутхийхэн учирсан болгоондоо сайн уу гэж жолгон. Алтан хинганаас алдээд хүртэл амуур гэж үчигсэд тархан суужгаан. Чагаан толгоон алд мөнгөөр чагийн өрхөн жараагүй чагаан хөрмийн дотон гаднахтай чи бийгүй нэрсэг явжгаан. Алтан талдан архаад гарахад агийн өнөр хамар чоргийн алсын жууныг даваад очиход ачир өрсмийн амуур гэж мөнтлэн. Аав дээсэс үүлж авсан уул голмийн монгол хэлтэй, агаар тэнгэрээс асгарын буусан нар хурминч монгол хэлтэй. Атэр дэлхийн чанхийг тайсан ахтийн туурэ монгол хэлтэй, амгдэн хорвагийн чонхийг сөхсөн араажоод оргионч монгол хэлтэй. Алаг нохоо хучаад гарсан айлын байшин монгол хэлтэй, аргалын галаас хүйж алгасан ахуй соён монгол хэлтэй. Айнэ жамин ганжиг тоссон ахын дүүс монгол хэлтэй, альт мөнгний олж хөрссөн захийн маймайч монгол хэлтэй. Агу төрийнхэн сүлдэн төшиж ажилчин малчин монгол хэлтэй, арт түмнийхэн буйнд шүтэж айлгчин дуучинч монгол хэлтэй. Сайн уу гэж тантай мэдлий сайн гэж өчхийчин сонсё. Ингэж уусан хоёр хүнийг энэ дэлхий Монгол гэдэг, ингэж хэлсэн хоёр үгийч энэ дэлхий Монгол гэдэг.